Арга баширын цогц. Арга баширын цогц бий болсон энэ ертөнцийг арилсан бурхны мөн чанартай болгон залбирая. Буруу үзлийн шаравчинд бүрхэгдэгсдийн үзэл бүхнийг бэлэг бэлгийн гэгээ гэрлийн чанарт болгон адистсал. Эдвэ цагийн цэцэн тэнгийн явдал авах шимүгүйгээр хөөс адил байна. Арга башрын сургуулийг алжаалгүй үйлдэгч альва залуу хөгшин олон хүн үзэгдэн. Сайн багшид шав ороод гмийн нотдог. Сахил санвар авсан хойноо гэрэг ирдэг. Сайхан хийдэд суугаад хэрүүлэл сурдаг нь нийт шавь хүний муу зуршил мөн. Шашны мэргэдэг эвч шар хорн буцалдаг. Шагшаабад сахивгээд бяцхан хувраг тавирдаг. Шалигүй алдар нэрд амиач хорлдог нь нийт гэвших хүний муу зуршил мөн. Энэрл хайр баг байтлаа эрх юм бих. Иш хөдлөл хомсгонч ээрч зэмлэх хэндийн дүү. Эвхэж явахдаа цэцэн эргүүлж өгөхдөө тэнэгэн нийт багш хүний муу зуршил мөн. Торлгүй эш үзүүлдэгч элт мэдлээр хомс тодорсон өндөр төрөлтөйч онол мэдлэг намхан тунч догшин явдал тайч ядам бясалгал сулхан нь нийт уйлгаан хүний муу зуршил мөн. Амны уншлага байхгүйч чалчаав гэхдээ асар атгаг нь дурайсан ч самади бясалгал нь завхарсан. Нисванс нүргэжсэн ч ерөндөг даралт нь нарийсан нь их бясалгагч хүний муу зуршил мөн. Өвгдийн толгойг эргүүлж үзэх номноос зүхтаадаг. Өдөр болоход тараад шөнө болохоор цугладаг. Өвцөлдөх шалтгааныг бүтээхгүй эвдрэх шалтгааныг өдөөдөг нь нийт банд хүний муу зуршил мөн. Өглөгийн эцэнд ширүүн байтлаа чөтгөрийн өмнө зөөлөн өргөл олзихтэйч хариу тусаар өчүүхэн өнгөн дүрэн сайханч сэтгэлийн чанар муутай нь нийт таринч хүний муу зуршил мөн. Бясалгал онлоор буурайч үр ачаар өрнөн багчууд ихсийг ялгахгүй балайрч донгосохдоо цэцэн амьтны тусыг таалахгүй авгайн тухайд хичээдэг нь алдарт шидтэн нийтийн муу зуршил мөн. Баярхаад харамлах нь барьж өргөх нь ховор буруу үзлээр дүүрэн бишрэл сүсгээр дүлмэгхэн бузар үйл хураасаар буйна шавхан бардаг нь нийт өглөгийн эзэний муу зуршил мөн. Уулын цаанаас баатарлаг урд нь очоод уйлхай уулзах зуур амагтвч удаан ханьбал мууламтгай уг чадал багханч уул өргөн бардамдаг нь нийт чадрах гэрчүүдийн муу зуршил мөн. Бузгай буй хувцастайч бузар муухай явдалтай булай умдаг нь нойтонч янаг сэтгэл нь хуурай. Бурхан номд сүсэггүй, эрийн бэлгэнд сүсэгтэй нь нийт эхнэр хүний муу зуршил мөн. Үзлийн муурнсан ийм хачин цагт үнэн шударга өгүүлэгч хүн цагаан хэрээ, үнэнч ариун явдалт нь муу шаалын орон аяа маш уйтгар тайч орон юм.